Hello everyone, I'm Iron Head. First, the Japanese government's permission to discharge nuclear wastewater. Can't we do anything? No! I will give them some crap to CC. We are moving.我们现在在一个中介社，这的房子呢离金国神社步行300米，房价2亿1000万日元，也就是说现在的汇率1:21，1000万，多少平米呢？68.54，相当于15万左右一平。所以它这个日本靖国神社是位于日本非常核心的位置，相当于是超级富人区。Today is International Children's Day. I am not your boy.Бацаа нэмэх буруф даврах хоцоныг Дүр түнгэн шингэн дээрэ хийгэд жодсан бахнийгээ Хийж досахчаа дэр бүлмүлтэй болох зам рүү зүлтэйдээ Хүүхэд чухал таа байсан бэ Надад даа байсан бол Итхэн гэр бүлмүлтэй бол гэд заах байсан байх Би бол том толгой түн Ямар чүн толгойд мэн Үгээ хийж чадахгүй бэг шалтахгүй бахнийн холгой гэн Би бол зүрүүд бүгдэг хийдэг горий хөрөө Намаа гүрсөх юм бол нүсэг нүдээр горий бөрөө